сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хөлцөн үндэсний үргэлжлэнгээс бэлтгэн өргөдөг энэ удаагийн подкастыг захиргааны актад гомдол гаргах, түүнийг хянан шийдвэрлэх журамтай холбоотой сэдвээр хөлцөн үндэсний үргэлжлэнгийн судалгааны төвийн эрдэм шинжилгээний ажилтан Сэлэнгэ болон Хатан сайхан миний бэлтгэн өргөхөд бэлэн болоод байна. Тэгэхээр захиргааны актад гомдол гаргах, түүнийг хянан шийдвэрлэх журам гэдэг бол практикад урьдчилан шийдвэрлэх ажиллагаа буюу ушаа гэж товчилж ярьдаг. За энэхүү ушаа нь бол 3 зорилготой байдаг. Нэгдүгээрт нь иргэний эрх хөлсний ашиг сонирхлыг богино хугацаанд бага зардлаар шийдвэрлэх, хоёрдугаарт нь дотоод хяналтын жигүүргийг биелүүлэх, за гуравдугаарт нь шүүхийн ачааллыг бууруулах гэж. Энэ ч утгаараа урьдчилан шийдвэрлэх ажиллагааг Англи, Франц, холбооны бүгд найрамдах Герман улс, Солонгос улс зэрэг цөөнгүй улс орнууд бол энэхүү үйл ажиллагааг хийгддэг. За Монгол улсын хувьд бол яг суурь зохицуулалтын захиргааны ерөнхий хууль болон захиргааны хэрэг шүүгд хянан шийдвэрлэх тухай хуулиар бол зохицуулагддаг ийм харилцаа байгаа. За мөн ушааг тогтолцооных нь хувьд хоёр ангилж үзэж болдог. Нэг нь бол ерөнхий зарчмаар урьдчилан шийдвэрлэх ажиллагаа хийх, нөгөөх нь тусгай зарчмаар урьдчилан шийдвэрлэх ажиллагаа хийх гэж. За ерөнхий зарчмаар гэдэг бол захиргааны ерөнхийлөгийн 92-оос 99 төр зүйлийг бол хамруулж үзэх бөгөөд энд бол ер нь салбарын 200 гаруй хууль тогтоомж ордгоор өргөө агуулга та. Энэ ч утгаараа шүүхийн практикт бол ерөнхий ушаа хийгдэж байгаа тохиолдлууд нэмэгдэх хандлага бол ажиглагддаг. За харин тусгай журмаар гомдол хянан шийдвэрлэх буюу ушаа хийгдэж байгаа тохиолдлыг дурдах юм бол бид нэр татвар, төрийн алба, зам, оюун өмчтэй холбоотой маргаануудыг дурдж болох бөгөөд салбарын 30 гаруй хуульд бол энэ туссан ийм онцлог харилцаа бол байдаг. За Хатан сайхны манд ерөнхий хэд хэдэн улсуудыг тухайлан авч үзэх юм бол холбооны бүгд найрамдах Герман улс нь холбооны улс гэдэг утгаараа мужийн хууль тогтоомжинд харилцан адилгүй байдаг. Тийм ч учраас зарим мужи улсад бол ушаа адилхийг шаарддаг бол зарим мужи улсад ушаа адилхийг бол шаарддаг. Гэсэн хэдий ч холбооны бүгд найрамдах Герман улсад тухайн харилцааг хэд хэдэн хууль тогтоомжоор зохицуулсан байна. Тухайлбал захиргааны шүүхийн тухай хууль болон захиргааны процессын тухай хууль, захиргааны шүүхийн процессын тухай хуулиар бол ушааг бол наривчлан зохицуулсан байдаг. За дараагийнх нь болохоор бүгд найрамдах Солонгос улс. Солонгос улсад болохоор манай хоёр улсаас ялгаатай нь энэ ерөнхий журмыг болохоор тусгай бие даасан хуулиар бол зохицуулсан байдаг. За тэгээд гомдлыг бол бие даасан хөндлөнгийн хараат бус байгууллага буюу комисс бол тухайлан авч шийдвэрлэдэг гэдгээр онцлогтой байгаа. Тэгээд бүгд найрамдах Солонгос улсад бол энэ урьдчилан шийдвэрлэх ажиллагааг ерөнхий болон тусгай гэдэг энэ хоёр салгаж үзэж бол авч үздэг юм. Манай улсын хувьд бол хууль тогтоомжинд энийг ерөнхий энийг тусгай гэж бол яг наривчлан бол заагааг байдаг. Онцлогын үүднээс бол ингэж үзэх боломжтой. За тэгээд энэ урьдчилан шийдвэрлэх ажиллагааг үр дүнтэй хэрэгжихийн тулд процессын тодорхой заалтууд нь суурь зохицуулалт бол маш тодорхой нарийн байх хэрэгтэй. Үүний хамгийн сонтогч хугацаа байдаг л да. За захиргааны ерөнхий бол зааснаар бол гомдол гаргах, түүний хянан шийдвэрлэх ерөнхий хугацааг бол актыг мэдгэсэнээс хойш 30 хоног гэж заасан байдаг. За энэхүү 30 хоногтой хэрвээ та амжааг байх юм бол хүндэтгэл үзэх шалтгаан хэрвээ энэ хоногт байсан гэж үзэх юм бол 90 хоногийн дотор сэргийлэх бол боломжтой. Гэхдээ мөн тухайн гомдлыг шийдвэрлэх 30 хоногтой захиргааны байгууллага маань гомдлыг шийдвэрлэж чадахгүй байх юм бол удирдах албан тушаалтны шийдвэрээр дахиж нэмж 30 хоног сонгодог ийм ерөнхий хугацааны зохицуулалт бол манай улсад хэрэгжиж байгаа. За одоо хугацааны асуудал дээр тухайлан авч үзэх юм бол Герман улсад ерөнхийдөө гомдол гаргах хугацаа нь 30 хоног байдаг. Гэсэн хэдий ч одоо онцлогтой нэг зохицуулалт байгаа нь хууль тогтоомжид хэнд хэрхэн одоо өргөдөл гомдлоо гаргах нь тодорхойгүй тохиолдолд уг хугацааг бол 1 жил гэж тогтоосон байдаг. Бүгд найрамдах Солонгос улсад ч гэсэн муу адил одоо энд яг ийм тохиолдолд бол 180 хоног үйлчлэхээр бол хуулиндаа тусгасан байдаг. За тэгээд үүний дараагийн нэг чухал зохицуулалт бол чинь хуралдааны зохицуулалт, хуралдаа эрхийг авч болох. За захиргааны ерөнхий хууль даваад үзэх юм бол яг хуралдаа явуулна гэсэн зохицуулалт бол байдаггүй. За харин энэ гомдлыг яаж шийдвэрлэх үү гэдэг ерөнхий журам бол байдаг. За тэгээд түүнчлэн үүнээс гадна бол захиргааны ерөнхий хуульд бол хэд хэдэн наривчсан зохицуулалт бол шаардлагатай гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол нотлох баримтыг, нэмэлт нотлох баримтыг хэрхэн яаж авах вэ? Хуралдааны товыг талуудад буюу оролцогч талд хэрхэн яаж мэддэг вэ? Гурдагч төлөөдийг яах вэ? Хэмжлэнгийн бол тодорхой зарим нэг процессын шинжтэй зохицуулалт бол ядчгүй шаардлагатай бол байгаа манаас юу. За уг асуудлаар бол авч үзэх юм бол холбооны бүгд найрамдах Герман улсад бол яаж зохицуулж байгаа вэ гэхлээр хэд хэдэн нарийн зохицуулалт байна. Жишээлх юм бол гэрч шинжээчийг оролцуулах, гэрч шинжээч одоо оролцоогоос татгалзсан тохиолдолд түүнийг
татгалзлыг нь хилэлцэх, дээрэс нь тангараг өргүүлэх, тэгээд дээрэс нь гэрч шинжээч иргэний процессын тухай заасан эрх үүргийг эдлэх гэдэг байдлаар нь зохицуулан зохицуулсан байгаа юм. А түүнчлэн одоо энэ хоёр улсад хоёуланд байгаа нэг онцлог зохицуулт юу байгаа гэхээр нөгөө нэг маргааны шийдвэрлэх хэсэг нь одоо эргэлзээтэй өөрөөлөх юм бол хүндлэнгийн хараат бус байдал нь алдагдсан гэж үтсэн, ашиг сургалтын зөрчилтэй гэж үтсэн, аливаа албан тушаалтан эсвэл зөвлөлийн хорооны гишүүнийг одоо татгалзан гаргах хүсэлт гаргах эрх нь бол талууд буюу оролцогчид байдгаараа онцлогтой. А түүнчлэн бүгд найрамдах Солонгос улсын түрүү хэсэнчлэн одоо тэр гомдлыг тусгай комисс шийдвэрлэж байгаагаараа өөрөө захиргааны маргаан гэдэг нь тэнцвэртэй бас одоо харилцааг тэнцвэржүүлж байгаа одоо чухал ач холбогдолтой байгаа юм. Тэгээд түүнтэй холбоотойгоор нотлох баримтыг одоо гаргуулах, дээрээс нь нэгжлэг хийх ч гэдэм те иймэрхүү одоо юм тусгай эрх үүргийг бол тухайн комисс бол эдэлдэг. А түүнчлэн одоо нөгөө төлбөрийн чадваргүй дээрээс нь одоо хууль эрх зүйн мэдлэггүйд эрхтгэдэд зориулаад улсын өмгөөлөгч авах талаар хүртэл энэ гомдол шийдвэрлэх тухай хуулинд нь бол заасан байдгаараа онцлогтой. Тэгээ сүүлийн жилүүдэд бол ерөөхдөө бүгд найрамдах Солонгос улсад шинэ зохицуултууд нэмэгдэж орсон байгаа. Тэрийг тухайлах юм бол онлайнаар одоо гомдлыг хүлээж авах, шийдвэрлэх, бүртгэх энэ асуудлууд бол нэлээд нарийн зохицуулсан байдгаараа онцлогтой. За тэгэхээр үзэгч та бүх маань энэ мэт за захиргааны ерөнхий хуулийн гомдол гаргах журамтай холбоотой энэ хүм маргаантай асуудлыг дэлгэрүүлээд захиргааны ерөнхий хуулийн гомдол гаргах түүний хянан шийдвэрлэх журамд нэмэлт өөрчлөлт оруулах тандан судалгаа болон түүнтэй мөн нэртэй харьцуулсан судалгаанаас дэлгэрүүлэн унших боломжтой байгаа. За ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.